Тэнгэр газрын ивэлэр энх тунх оршиж, Төв Азийн цээжинд хөх Монголын улбааг дарцаглах, саруул ухаанд нь энгүй өргөн талан багтдаг. Сэтгэл нь цагаан, үнэн ч үзэгч та бүхэн минь сайн бидтэй. Өнгө мөнгөний илүүг нэг их оошоодаггүй, өшөө харин хоримтлуулж хадгалахаа эрхмэлдэг. Өнөө жил 23 дахь цувралаа толиулж буй үндэсний контентын үргэлжлэл 21,000 реалити шоу нэвтрүүлэг Бурхантын хөндий Дархан хотоос 2 дахь дугаараа хүргэж байна. Эрхэм хоёр оролцогчид минь 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах даруухан зорилготын Дархан хотыг зориод ирсэн нь энэ үлээ. 25 дугаар суваг телевизийн хараа хяналт доор 2 дахь өдрөө хэрхэн угтаж байгааг хамтдаа харцгаая. Өглөөний мэнд өнгөт арчлан минь. Сайхан уу. Дархан хотоос 20 гаруй километрийн зайд хараа голын хөндий байгалийн үцгэлэнт газар ирсэн хүн чинь сайхан амраад авчээ. Миний амьдралын хамгийн том уран бол би өөрийнхөө ертөнцийг өөрийнхөө гараар бий болгож чадсан. Энийг өдөр болгон амьлуулдаг. Энэ донд юу байдаг вэ гэхээр хариуцлага, хүнлэг байдал, ур чадвар, хобби байдаг. Тэгээ миний бол хамгийн том хань болж болсон зүйл гэх юм бол намайг маш их хүгэлсэн зүйл бол ерөөсөө миний хобби. Ер нь хобби. Энэ хобби гэдэг зүйл чинь бол үнэхээр төгс шүү дээ. Яаж л бол яаж хөгжинэ. Чи энэ хоббигоо услаад цаашдаа бүр дэлгэрүүлээд том үр жинэс өгдөг тийм мод болох уу? Эсвэл яг тэнд нь зүгээр үрсэлгээ хийгээд дахиад бороо орох. Яванда тэр ингээд дэлгэрэх тусам энэ хобби хөгжих тусам маш том хамгаалалт, маш том өглөөний цайнд би болооныхаа шүлийг савлж бэлдэнэ. Өчтөр шөнө чанж гаргасан өхрийн ясны шүлөө. Тэгээ дээрээс нь миний хуйшур байгаа. Би шүн босоод шүлнөөсөө ууцсан. Хуйшураас юу ятсан? Сайхан та нартаа сони юм болоо гэж бодод харуулъя гэж бодод. Энэ миний нийтдээ энд амьдрах үлдэгдэл 9 хоногийн маань шимт хижээлт эрдэст шүл маань бэлтгэгдсэн. Дараа нь эндээ хуушуур, банш, цайгаа хийцлэх бүх юмыг хийн. Үлдэгдэл шүлөөр нь болохоор савлаж уудалж бэлдээд банштай заяо, шүлүү бүх төрлийн цутангуудынхаа бэлтцэг хийчин. Тэгэхээр надад махны шүл гаргаж зовоод ах шаардлага байхгүй гэсэн. Монгол ахуй дээр өссөн учраас би бол энэ 5 цул малын дайвар бүтээгдэхүүн амьсгалаас бусдыг яаж боловсруулж бэлдэж гаргах энэ яс цагаан эдээ энийг бол бүр хүүхэд наснаасаа эмээ маань сургасан байдгийн. Ерөөсөө би ер нь юмд харахгүй орох дурггүй. Бүх юмыг тооцоолж хийж хөдөлгөн хийдэг.
Одоо өчигдрийн баяшны үлдэгдэл энэ мах байна. Нөгөө бидний хаяад байдаг ясаар бууз хуушур хийгээд байгаа хүн дээ. Ингээд нэг бүтэн хоньны яснаас хэдэн грамм мах гардаг юм болоо. Энийг чи хамгийн гол нь тэр одоо энэ яриад байгаа өвчүүний завсар болгоны чинь мүлжүүрийн хутаг гэдэг юмар мүлжин заяа та нар өөрсдөө нүдэрэ хараад үзээрэй. Өөс миний авах гэжсэн тэр хайрцагтай мах бүр 1.20-ны яс заяа 4.5 кг-аас 6 кг байдаг байхгүй юу? Тэр яснаас сайн мүлжиж чадах юм бол 600-аас 950 г шулааны яг ясан дээр тогтсон шимшүүлттэй мах гардаг байхгүй юу? Би харин юм тарахгүй ардгүй. Яагаад гэвэл би Монгол улсын хэмжээнд 3333 төгрөгөөр 15 порц хоол. Зүгээр нэг өдрийн хоолны хуйшур гэхэд би 20-ны бүтэн шулааны яснаас 25 ширхэг хуйшур гаргацсан байхгүй юу? 3333 төгрөгийн бүтэн контент байгаа. Энийг Монголын ард түмэндэртэй тэргүй мэднэ. Танаа нэвтрүүлэгт орж байгаа хүмүүс миний контентыг үзэж санаа авч одоо бас гарсан нэлээд хэдэн хоолнууд байдیں۔ Али бодоод үзээдээ 3333 төгрөгөөр 15 порц хоол гаргадаг гэвэл 21000 төгрөгөөр 94.5 хоол гаргах нэ. За одоо тэгээ баншаа чимхэд үлдэгдэл өчигдрийн одоо үлдэгдэл баншнаас үлдсэн. Ахаараа баншаа чимхийг шөлөө иж уна. За энэ мүлжүүрээ ахиад цэвэрлж эднэртэй цэвэрлж авч агаад одоохондоо бол юу ячи хөрөгчөндөө хийчи хоолоо идчихээ дараа нь ахиад мүлжүүр гаргаад тэндээсээ дахиад нэг хоолныхоо одоо мүлжүүрийг гаргаж авна гэсэн. Монгол улс маань сайхан штэ. Сайхан өргөн тал газар нутагтай. Юу яг л ингээл олж хараад зөв юмаа хийж чадах юм бол хүн болгонд л боломж байгаа. Тэр хүмүүс гадаадын орчинд боломж өгнө гэж боддог байхгүй юу? Их орон, эцэг их те энэрл хайртай үргүү хтүүд тэгээд одоо ихрээ сайхан ихнэр тусдаа байхад тэр хүн мянган одоо яг амьдралын төлөөлөл юм л да. Гэхдээ тэр цаг хугацааг бид нар нөхөж чадахгүй ш. Яг харалтаа. Наачин би наачин өөрөөсөө л мах мүлжээ гаргаж байгаа юм бол өдөр шөнөгүй та нарын хажууд сууж байгаа л гаргаж л байгаа үстэй сэтгэл байхад юм гаргаж болтгол. Одоо үхрийн энэ нөгөө яг энэ нөгөө энэ яснаас гарсан энэ өөхнүүд нь энэ одоо энэ өвчүүний бүдэрхийний өөх яг чөмөх шиг гоё амттай байдаг. Та нар өөрсдөө мэдэн штэ гоё шар өөх. За тэгээд нөгөө сонгон нь бол энэ гадаа байгаа. Энэ гаднаас төлсөн ш. Хүн боломжийг олж харна ш. Юу гэсэн үгүй юм аа. Урагж байгаа юм яах юм? Боломж бидэнд үргэлж тохиолдож байдаг. Харин тэр боломжийг олж хардаг нүдтэй хийж хэрэгжүүлдэг гартаа бол амжилтгээ чинь алга тасаад хүлээж байдаг байх нэ. Харин Андагийн хувьд өнөөдөр 21000 шоуны нэг боломж нь зэрлэг сонгон хүмүүл болж байна. За хоол минь бэлмасан. Гоё өчтэй. Одоо ингэ гоё зөвлөд. Барахгүй би. Сүши тогооч Мика өнөөдөр цөм тогооч Мика болсон. Тэмдэглэл энэ даршвай. Өдөр бараг
гол орцсон, шим тижэл авцсан. Одоо тэгэхээр нөгөө хүмүүлээ түнэ. Өчтөр бас жоохон зулгаагаад юу яац. Одоо өнөөдөр жоохон гоё үүс мүсгүй хайч майчаагаад ингээ сайхан аваад говруу бол одоо бүр айгүй аахтай. Энд болохоор нөгөө хөвчлэн өвстэй хамт ургаад болохоор ааг нь бас жоохон бага юм. Говруу бол ингээд буугууч нь амар гоё нэрдэг шүү бүргэл. Оо энэ чи хань ямаа идэд говийн мах ягаад гоё амттай гэхэр энэ аахгүй хүмүүлээ. Хэлээд явах уу. Хэрвээ буудалтай байсан бол юм байхгүй шүү дээ. Адтаа сонгонд мөнгө үрцэн юм. За одоо өнөөдөртөө ингээд болгоч ангалтай. Уургач бол ингээд тэр бүр зүүн юм байна. За одоо онныгоо гоё сайхан хуугаад тэгээ сайхан жижигдээд дөрөн босдоо чана. Чанцаа гавчтаа гурлаа зорно. Гурлаа гоё үлээд. Тэгээд ер нь таглаад байсан миний юм болчих واخхой. Эцэг өвгдөөс минь үлдээсэн газар шороо байгалийн хишгээ манай оролцогчдод харамгүй хайрлаж байна. 21,000 шоуны нэвтрүүлгийн дүрмд хүнээс үнгүй юм авахгүй гэж зааснаас байгалийн хишиг хүртэж болохгүй гэж заагаагүй лээ. Гэтэ яг үнийг хэлэхэд бас нэг онцлог байсан. Нөгөө одоо хотын шулааны яс авах, одоо хөдөө орон нутгийн шулааны яс авах хоёр ялгаатай байлээ. Юу юм бэ гэхээр нөгөө бас манай энэ орон нутгийн мах шулдаг залуучууд маань бас айгүй тийм юу гэдээ цамаан гэхээс илүүтэйгээр бүр хит яндан болтол нас шулбуун бас их таалагдсан. Тэгээ бас ингээл хайрцаг дотор байгаа тэр хайрцагтай өчтөрийн махнаас би бол бүр их мах гаргасан. Би чи ерөөсөө угаасаа нүрэ боддгүй. Хамгийн гол юм чинь ерөөсөө л арьс арчилгаа байхгүй, арьсыг чийгшэлтэй байх. Тэгэхээр бол надад энэ нүрэ угаагч маск одоо энэ Natural Republic гэсэн тий. Энийн бүтээгдэхүүнүүдийг бол би хэрэгжилж үзэж байгаагүй. Тэгээд хэрэгжилж би чи хэмзэг арьстай зөв шууд юмыг хүлээж авдаг байхгүй юу. Тэгэхээр надад таарж яах гэхээр би чи амьд тестер байхгүй. Тэгэхээр боломжийн гэсэн. Монголын одоо гоо сайхан болон хүнсний салбарын одоо их бүтээгдэхүүнүүдийн дээж бараг 80-90% нь бол манайхаар дамжиж одоо маркетинг гэж хүртээ. Одоо би чи 65 компани маркетинг хийж штеп. Тий 65 компани ч бол сонгогддог компаниуд одоо миний ярих хэмжээнд хор тавдар үүсгэгчгүй өнгө бодогч оруулагч бойцгүй тий хашил хөдлөх бойцгүй за мөн дээрээс нь химийн нөөцлөх болон хадгалах удаа хадгалах найрлагатай бэхжүүлэгчтэй бүтээгдэхүүн ороогүй гэж шалгаруулж авдаг. Тэгжээж тэрнээс цааш тэр 65-аас илүү хичнээн 100 санал тавьж байгааг бол тоогорно. Тий. Би натурал будаа гэд хэрэглэнэ. Энэ шүлэндөө заяа. Энэ шүлэндөө нөгөө махнаас ч үлдсэн байгаа шүү дээ. Тэгэж эн чинь бол би чинь бүр шүү дээ. Өчигдөрхөн гаргасан шин нүхрийн махыг хамгийн шимшүүлттэй арга яс болсон. Одоо энэ цэвэр кальцийн одоо ясан дээр нь ойрхон байгаа энэ махных нь мүлжүүрийг өөрийн гараар нандинэн өөрийн гараар бараг энийг ингэж амьлуулж ингэж шулж авсан махаараа одоо энэ хоолыг бүр төгс гоё жинжер цаа ууж байгаа. Би сая энэ ууж байгаа. Энийг бүр төгс гоё амттай болгохын тулд за энэ Maxi Pro-ныхоо энэ хуурайг нь хэрэглэнэ. За энийг болохоор 0-аас одоо бүх насныхан хэрэглэх боломжтой. Дэлхийд дээрх цор ганцхан 700 тэрбум бактерийг агуулдаг. Мөн дээрээс нь антибиотикын төсвөртэй цор ганцхан ашигтай бактери байгаа. Хөрш айлаасаа сонгон гуйгаад зөрүүлээд бууз тоглож өгдөг дулаан сэтгэл монголчуудад бий. Хөршийн халуун сэтгэлийг мастер тогооч Мико яриад авсан. Харин солонгон аашт маань хатан ухаанаа гаргах болов. Дахиад ийм үлдлээ. Энийг харин хажуу айлынхаа нөгөөхтөө үгүй яах бодоол. Нөөцлөгчдөө ах манаас үлсчих юм билүү яаж мэдлээ. Айгүй бол энэ шин мах зах биш дайвар майвар л идсэн яваа да хөөрхий. Одоо удахгүй 8 цуврал ном маань гарах гэж байна. Миний жороор хийгдсэн. Нэг нь 45-аас 50 жортой. За ингээ 21,000 реалити шоуны 2 дахь өдрийнхөө өглөөний цай 7 баяртай ясны шүлтэй Maxi Pro пробиотиктэй. За тэгээ мүлжүүрийн махтай юм баян тансаг юутай зүрлэшгүй тансаг амт мэдрүүлэх шөлөөрөө тамираад итгэхэд гар жүжигэндээ тоглоно хөө. Хүн нэрээ амтыг бүтээдэг байхгүй юу? Хүний сэтгэл бас амьдралыг бүтээдэг. Яг тэрнтэй адилхан сэтгэлээс гарсан амт юм л гэдэг. Сэтгэлийн амт хүнийг баяр жаргалтай болгодог. Тэр халуун амт
хожим хойно дурсагдан сэтгэлийн гүнд биднийг дулаацуулдаг билээ. Ананда энэ амтыг дурсан сэтгэлээ дулаацуулна гэдэгт итгэнэ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент итгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. May thy knife chip and shatter. Бада. сайн байна уу? UB комедигийн бата мөн үү? Тийм ээ, батаа. Та сайн байна уу? Худалдаа хөгжлийн банкны маркетингаас ирж байгаа маа. Танд хамтран ажиллах санал тавих гээд. Сайн байна уу? Хамтран ажиллах боломжтой. Та манай Einstein картны хэрэглэгч болгосон санал тавьж байгаа маа. Би ч Einstein карт хэрэглэгчтэй. Манай Einstein картны кэшбэкийн сурчлагын тоглох боломжтой байгаа. Манайхаар таныг За. тоглох саналтай байгаа. Тоглоно. Та өнөөдөр ирэх боломж байгаа юу? Танилцсаа байгаа лу? Өнөөдрөө Гадаа чи ирсэн байна. За, баярлалаа баярлалаа. Та Einstein картаараа Amazon, Netflix, Spotify, Steam болон Taobao сайтуудаас худалдаа авалтыг тутам 10% кэшбэктэй. 10%. Мэ буцаагаад 10% ав. Энэ бол Einstein карт. Очно. Загтээ. 99% цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Bubbly, healthy and fun. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha latte. Maxi Pro ашигтай бактери нь 100 жилийн түүхтэй олон улсын эрдэмтдийн сулгаа туршилтаар батлагдсан эхийд цор ганц антибиотик төсвөртэй бүтээгдэхүүн. Элэг цөс, нойр булчирхай, хотоодны шарх улайлт, хеликобактер, өтгөн хатаст батгшилтай хүмүүс хэрэглэнэ. Maxi Pro ашигтай бактерийг Монгол хүмүүр хэрглэж үзээрэй. Тэгээд бүгдээрээ эрүүл байгаарай гэж чин сэтгэлээс хүсэж байна. Аз жаргалтай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ Maxi Pro. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha ginger latte. Нэвтрүүлгийн ивент итгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Ивент итгэгч дархлаа дэмжиж зүрх дулаацуулна. Ginger latte. За одоо яг хүнсэндээ явж байна дөө. Гүнж resort-оос дархан хүрэх зам 27 км. Нэрээ тийштэй. Нэг даалгавар байгаа. Одоо тэгээд одоо зөвхөн хоол хийх юм богсон янз янзын юм урлагийн авиа шаардаад байх юм. Хажуугаар нь бас 21,000 төгрөгөөр амьдран. Тэгээ хажуугаар нь бас урлаг уран сайханд орно. Тийм өхөөс бусдыг үдэж гинэ гэдэг шиг явж штэ. Одоо яг хоол ундан дээр бол яг гэж чинь нөгөө хийж үзээгүй юм чинь жоох хэцүү штэ. Мартаж бүдээд янз бүрийн болох юм бол яах юм бол. За тэгээд ямар ч гэсэн дархан руу явъя. Бидний өмнө 9 өдөр хийх ажил их бий. Өнөөдрийн даалгавар оролцогчдынхаа уран чадварыг сорих болно. Дахианы өндөг бол нэг юм тийм үү? Бүдэн шоу гэдэг чинь жижигхэн. Бүдэн шоуны бол нэг өндөг юм жижигхэн те. Тэгэхээр бүдэн шоуны өндөг дахианы өндөгөөр ач тус шимт хижээд бүдэн шоуны илүү байдаг байхгүй юу? Гэхдээ тухайн хүнд идж байгаа юм баг боловсрол гидсэнд орж байгаа, биеинд орж байгаа шимт хижээд бол өндөр байдаг юм. Тэгэхээр бүдэн шоуны өндөг бол хямдхан байж магадгүй гэж бодож байна.
Гэхдээ одод бол ингээд нөгөө хайрцагтай байдаг юм аа. Олноороо байгаад байдаг. 10 шигтэй үлээ 12 шигтэй үлээ. Тэгээ ширхээр зарах бол эдийн засгийн чадамж өндөр, боломж их бий гэсэн үг. Цэвэр цэмцгэр иргэдэн найрсаг дулаан энэ хотоор дайраад өнгөрөх биш, зориод зочлоод үзээрэй. Тань лав таалагдана гэдэгт итгэж байна. Одоо энэ чинь ингээ жижиг том тортой юм авах мэдгүй байгаа шүү дээ. Мэдээж би эхнийхээ худалдаа авалтыг тооцоолсон байсан учраас төрдөг тэр хэрэгтэй. За тэгээ ер нь бол ингээд гартаа барьж явснаас одоо энэ хөдөлмөр хөнгөвчлүүд их амар уустай дугуйтай. Энд чинь миний одоо стил имиж болж хувираад байна л да. Одоо ингээд хүнсээ цэвлүүлдэг амар. Одоо ингээд эмэгтэй хүмүүс чинь ингээд тор дүр юм аваад ингээд явж явах бас хэцүү байдэн шүү дээ. Хүүхд мөхттэйгээ хамт явж байгаа нэг гартаа хөтөл нөгөө гартаа тэнцвэр нь алдагдана. Тэгт чинь ийм одоо барай явахад хүртэл одоо стресст хүртэл баг штэ. Тэгэхээр ингээ нөгөө хүний сонголт хэрэглээгээ айгүй амар хялбар болгож болохоор байна л гэсэн утгаар одоо энийг хэрэглээд энэ дотор ч одоо сүнг сав хүнсний зүйл бүх юм аягээд түрээд аваа явчихна. Айгүй амар. Одоо миний найз яагана. Ингээд Солонгон ааш дандаа маань ягаан найзад дагуулсаар Дархан хотын худалдааны төвийг зоригхоллоо. Зарим очсон газартаа түүний сониуч зан хөдөлсөн нь Дархан хотын иргэдтэй яриа өрнүүлэх шалтгаан болов. Энэ хотод 21 мянган төгрөгөөр амьдрах боломжтой юу? Үзэгч таач гэсэн өөрсдийн бодлоо бидэнтэй хуваалцаж захин хуудасны доор сэтгэлдээ үлдээгээрэй. Сайн байна уу? Сайхан зусч гин үү? За би энэ 25 дугаар сурагт телевизийн 21 мянга реалити шоунд оролцож байгаа Солонгон аашт гэдэг хүн байна. За ингээ 21 мянган төгрөгөөр ер нь та хэд хоног амьдрах вэ? Ерөөс 2 өдөр л бол. 2 өдөр болно. Гамнаад гэж. Гамнаад уу? Юу авах байсан бэ та? Тэр чинь хүнсэндээ л хэрэглээ штэ. Хүнсэндээ ер нь юу авах байсан бэ? Нэг жоохон мах төмс гурлуудаагаад аваад өг. За 2 өдөр амьдрна. За ер нь Дархан хотын хөгжил цэцгэл таны хувьд ер нь ямар шүү байгаа вэ? Маш сайн төвшөнд л яваа да. Та өөрөө юу хийдэг хүн бэ? Би бол групптэй хүн. Дарханд хэдэн жил амьдарч байгаа вэ? За Дарханд 2000 оноос хойш амьдарч байгаа. 24 жил амьдарч. 24 жил амьдарч байна. За энэ одоо Дарханы үнийн одоо судалгаа ингээд Улаанбаатархыг бодвол миний хувьд бол ер нь дайггүй боломжийн санагдаад байна л да. Танд ер нь юмны үн ер нь хэр санагдж байгаа? Хайшгүй яг боломжээ. Гэхдээ одоос ялгүй баг зэрэг өндөрлөлтөө ихтэй боломж юм чи. Ер нь Дархан хоттой амьдрах танд хэр таатай байдаг вэ? Дайггүй шүү. Танд аз жаргал хүсье. За баярлалаа. Баярлалаа. За би 21 мянга реалити шоунд Дархан хотыг зорж ирж оролцож байна. Сайхан тусч гин үү? За 21 мянга
Тий. 21,000 600 болчихгүй хоншоолтой. За баярлалаа мянган та нэг юу вэ? Худалдаа өгсөлийн тос машин байгаа юу? За. Мянган төгрөг хараарай. Худалдаа хөгжлийн банкны Эйнштейн карт манай оролцогчийн өдөр тутмын амьдралыг илүү хялбар болгож байгаа шүү. Уг нь энэ карт олон урамшуулал буцаан олголттой. Харамсалтай нь дөрөмд харшдвал энэ урамшуулал манай хоёрт орохгүй юм да. За. За өнөөдөр ямар ч юм худалдаа авалтаа хийчлээ. 2 дахь өдөр. Надад бол мах байгаа. Мэдээж сонгон нь бол манай байгальд байгаа. Тэ. Тэр гурил байна. Одоо дамбуулны үе эсгэж авсан. Тэр одоо гоё бас будныга талаар ингээ баг буузаа игээд идсэн ч болохоор болчих жоох байхгүй юу. Тэ? Юу одоо яг өмнө өсөж ийн нэрээ. Өглөөнөөс хойш нэг мэддэг гоовж байгаа штэ. Газ гэртээ очиж хоолоо хийж идэв да. За ингээд 600 төгрөгөөр гурил авлаа. 400 төгрөгөөр одоо эсгэж авлаа. Би бол өнөөдөр юу авъя гэж бодож байсан. Нэг желатин авъя гэж бодож байсан боловч желатин байна даа шүү. Байлаа гэхдээ үнэтэй нөгөө грамм өндтэй болохоор үнэтэй байлаа. Тийм учраас дараагийнхаа одоо нэг өдөр бас ямар ч желатин бол авнаа. Чадан гэдэгт итгэснээр та замынхаа талыг туурж байгаа. Теодор Рузвельт. За би 21,000 реалити шоунд орж байна. Танахаас хүнсний бүтээгдэхүүнээ 1000 төгрөгөнд авнаа. За төмөс ямар үнэтэй? За би чи их хөөрхөн бодолтой авалт хийхгүй болоод тий төмөс авъя. За төмсийг юу яая? 200 г төмөс авнаа. 200 г төмөс авна. Оо яг болно. Тэгээд товон. Тов авнаа. Адилхан үнэтэй тий. За наадах чинь бол авчих юм. Тэгээд нэг сормсонд мөнгө өрөх хэрэг байна уу да яадаг юм байна. За одоо тэгэхээр чинь надаа 100 хэдэн төгрөг үлдэх юм шүү дээ. 100 хэдэн төгрөгөнд би одоо маш зөв худалдаа авалт хийх хэрэгтэй байна. Энэ хар да. Энэ цаасын хар айгүй бол зарга болно. Энийг барай зогсчихъя. Манай энэ дэлгүүр болохоор бөөний дэлгүүр дархны жимс ногооны бүх одоо бүдүүн ногоо ингээд төмөс лов манжин байцаа сонгоно 2500 төгрөг. За. Лов нь хэр хийж байгаа юм бэ? За юу яачи? Тэгвэл төмсөө нэмээд харуулчих. За яг 1013 болгочих. Танад худалдаа өгсөн пос байгаа юу? За, баярлалаа. Хаа явсан газараасаа сониучрхан асуух асуулт нь мэдээж 21,000 төгрөгөөр амьдрах боломж. Түүний энэ эрэлхийлэл манай нэвтрүүлгийн нэгэн судалгаа болж байна. Маш их баярлалаа. Та 21,000 төгрөгтэйсэн бол хэд хоног амьдрах байсан бэ? Тэстэ хэлж мэдэхгүй юм шүү дээ чадаа. 21-аар нэг амнаар амьдрэх штэ. Яаж ч Монголын амжиргаа ямар байгаа вэ? Ямар байгаа вэ? Тэгээ өөрөө хүн яаж зохицуулах асуудал байна гэвэл одоо зарим нэг байхад зарим нь 7 хоног бол тэгээ зохицуулна гэдэг. 7 хоног зохицуулах уу та? Яаж одоо аль нөгөө нэг хямдхан бөөний юмнаас ингээд жоохон хүн тэгэл аргаа одод амьдрын штэ. Тий амьдрын тий. Тий штэ. 7 хоног болчихно гэдэг. За манай 7 хоног өдөрт хэд хоол хийх юм? Ногоогоор л болж штэ. Өдөрт үү? Өдөрт одоо 2 л хийнэ л үү өдөр тий. За. Өд донд нэг хийнэ өглөөний цай хөнгөн л хийнэ штэ. За. Дархны өртөг нэрээ хэрвээ боломжийн дунд гайвал гэж бодлоо. Боломжийн дундаж. Одоо би ингээд грамын хүнс аваа явж байхад бол харин тийм ногоо гурил бол боломжийн байгаа байхгүй юу? Яг авж байгаа газраас бол болно шүү дээ. Одоо бөөний төвөө одоо би бол яг ингээд бөөний төвөө олж байгаа байхгүй юу харин. Өнөөдөр захаас нь ч гэсэн би маш гоё дэлгүүр рүү орж ирлээ. За ингээд танд аз жаргал хүсье. Баярлаа. За баярлалаа. Тамаас ч сайн амжилт хүсье. За танаас авсан худалдаа авалтаараа гоё хоол хийнэ. За. Одоо энэгээр харин юу идэм блэ? Төмсний 30 мл идэх ч юм уу? За ингээд одоо би Дархан хотын телевиз дээр ирсэн байна. За энэ телевиз дээр одоо ирдэг учир нь болохоор яах вэ гэхээр би бас Дархан хотод ирснээ мэдэгдэж Дархан хотынхаа үзэгчтэйгээ мэдлэгийн явдам бас үзэгчтэй шууд холбогдох юм байлаа. Шууд холбогдоод би одоо
бас хүмүүсээс одоо мэдээлэл маягийн авах юм байна. Босонч байсан ч болно гэдэг шиг. Тэгээд тэрний өгөхөр би 21,000 реалити шоунд орж байгаа. Тэгээд одоо хүнсний бүтээгдэхүүн хаанаас авал хямдхан бэ гэдгийг бас мэдээлэл авмаар байна. Хоёр тус ингээд тийм ээ дарханчуудаас бас асууя. Та нар өнөөдөр 20,000 төгрөгөөр над чиг 10 хоног үл чадах уу гэж асууя. За тэгээд орё да. Дархан хотод ахлах тогооч Мико ирсэн шүү гэх мэдээллийг тод томруунаар хийхээр шийдсэн бололтой. Гол нь энэ удаа том ресторануудад хүлээн авалт зохион байгуулж, хоол урлалын тогооч нарын тэмцээнд уралдаанаар бус 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах зорилго тээж байгаа. За сайн бацхан үзэгч та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. DBS-ийн чөлөө зочны ярилцлагын цаг та бүхэнд өгөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн зочин бол маш сонирхолтой зочин байгаа. Яагаад гэхээр за Монголын анхны чөлөөт ардчсан хувийн телевиз MN 25 телевизийн одоо хамт олон болвол 21,000 реалити шоу хийдгээ. Маш олон сериал дугааруудыг амжилттай хийсэн. За энэ дугааруудыг хөвчлэн Улаанбаатар хотод хийдэг бол өмнө нь Орхон аймагт, Өмнө Гой аймагт хийжсэн байна. За харин энэ удаа нэгэн сонирхолтой мэдээллийг дуулгахад манай Дархан хотод Дархан улаан аймагт 21,000 реалити шоуны зураг авалтыг хийж байгаа юм байна. За ингээд зочноо танилцуулъя. 21,000 реалити шоуны яг энэ удаагийн нэвтрүүлэгт нь оролцож байгаа оролцогч тогооч Минт Жаргал буюу олон нийтэд Мико нэрээрээ танигдсан тогооч байна. За. Яа баярлалаа. За тэгээд нэвтрүүлэг амжилттай юу? Нэвтрүүлэг амжилттай. Ер нь бол тэгээд бас мэдээж өмнө бас зуртаар харж ирсэн нэвтрүүлэг бас тийм яг тогтож сууж үзээгүй ч гэсэн юм анзаардаг байсан. Тэгээд одоо 21,000 цасаар хэцүүдээ нэг 5 хоол Улаанбаатарлууд ямар үнэтэй байлээ тийм. Тэгээд өөрөө бас тогооч хүний хувьд бол мэддэг байсан. Тэгээд миний хувьд болохоор ер нь бол юу штэ нөгөө ер нь бол яс талхны үн мэдэхгүй штэ яг үнэ хэлэхэд чинь бид нар бөөний бараа захиал тий тэгэл тэрийг авчираа сайхан хоол хийгээд идчихдэг юм тийм хямд төсөр юм хайдаг тогооч биш болохоор зэрэг бас жоохон миний хувьд хэцүү байна. Дархан улаан аймагт хаана байрлаж байгаа юм бэ? За энэ нөгөө гүнж resort. Тийм тэнд байрлаа тэгээд бас ингээл нүүдэл хийх юм шиг үлээ бас жоохон нүүдэл хийх юм шиг үлээ. Өөр сонирхолтой санагдаад байх юм. За яаж байгаа бол манай Дархан ямар санагдаж байгаа бол нэлээд хэдэн жилийн өмнө анх эхлэхдээ хэдэн жилийн өмнө эхэлж байхдаа 21,000 байсан шүү дээ. Одоо яг таны бодлоор энэ дөнгө өсөх шаардлагатай гэж харж байна уу? Ямар санагдаж? Би чам энэ 2,100 төгрөг өгье. Чи нэгөр нэг өдөр амьдарч чадах уу? 2100-аар дэлгүүрт ороо. За бараг нэг бүтээн авах болов. Энэ ч юм уу зүгээр зогсоодын мөнгө шүү дээ. Уул нь бол баяр миний бодлоор зогсоодын мөнгө Улаанбаатарт. Тэгээд ер нь одоо эхний 30,000 үнэ өгдөг байхгүй. Тэгээд дараагийн нэг ер нь болохоор 3,000-аар өгдөг. Зогсоодын ч мөнгө өрөхгүй байна. Тэгэхэд 21,000-аар тийм удаан хугацаанд амьдрах хэрэг үнэхээр сонирн байна. За Гүнж resort-ын тэр хайрд идчмээр уучмаар юм хээр тал байна. Тэгэхээр хамгийн гол нь миний бас баярлж байгаа юм бас энэ нэвтрүүлгийн зүгээс зориуд яс юм уу мэдэхгүй байна. Уул нь бол буудалд байна гэсэн гинт очсон чинь ийшээ байрлахаар болсон гэж очсон. Бид нар ч бол мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгээ очсон тэр Гүнж resort байсан надад айгүй таалагдсан. Тэгээ яг орчноо ингээд таньсан чинь гадаа хүмүүл ургаж байгаа байхгүй юу? Тэнгууд энэ чинь даки байхгүй юу? Би сонгонд мөнгө өрөхгүй маяг хамгийн түрүүнд орчих шүү дээ. За сонгон сервист мөнгө өрөхгүй байна. Энийг ашиглая. Тэгэл ер нь одоо энэ өнөөдрийнхээ даатууд дуусчаад тэр ресортоор очиад бас тэр цаашаа голын иргэн рүү яваад өрсөлдөж минь сонсохгүй байгаа гэдэг шиг. Ноцоо зарлахгүй байгаа. Өрсөлдөж минь үдчихэж байгаа шүү. Тэнд зургт гарахгүйсэн ашиггүй гайгүй баг. Энэ нэвтрүүлэг маш сонирхолтой, үзэхэд таатай өгөөжтэй болох нь бол дамжиггүй гарцаг баг. За тэгэхээр та бүхэндээ хэлэхэд бас энэ манай DBS-ийн утас байдаг шүү дээ. Мэдээний албаны утас руу та бүхэн бас яг одоогээс холбогдож чадах юм бол тогооч Микод хэрхэн 21,000 төгрөгөнд тааруулаад маш бага зардлаар амьдрах боломжтой гэдэг дээр гоё зөвлөгөө өгөх хүн байх юм билүү? Манай та бүхэн телевизийн утас руу бас залгах эрхийг нь олгож байгаа. Ганц хүн л эрхийг нь олгох чи тээ. Тэгвэл арай илүү ярьцлага маань сонирхолтой болох болов гэж бодож байна. За завшааны ярьцлагад задгаж байгаа хүмүүс гоё надад мэдээлэл өгөх. Тэгээд харилцан мэдээлэл солилцох хүн байгаа сайд гэж би хүсэж байна. Тийм магадгүй бас илүү гоё таны олж хараагүй ч юм уу гоё зөвлөмжийг өгөх юм билүү те. Юу ч гэсэн хоёлаа уцаа хүлээгээ байж гэсэн чи заа шүү залгачлаа. Нөө ямар хөвд юм бэ? За. Алфагтээ. Бэнэ үү? За сайн байна уу? Та нэвтрүүлэгт холбогдлоо. За. За манай Дархан хотод 21,000 реалити шоу хийж байгаа байна. Тэгээд тавч микрофон орж байгаа шүү дээ тий. Харин. Сайн байна уу? За баярлалаа. Холбогцсонд баярлалаа. Амжилт хүсэнд бас баярлалаа. Өөрчлөлт гэсэн амжилт хүсье. Дархан хотод манай хот маань юу вэ? Таалагдчих вэ нөө ямар шиг автор маань
явж орж гарч үзсэн баг тий. Ер нь бол үдэж гэн. Ер нь Улаанбаатар хотод бол ер нь бол хамаагүй дээр байна. Ямар л стресс алга, төгжрөл алга, үзэгт орчин сайхан байна, цэвэрхэн байна. Түрүүхэн би бас тэр нөгөө дахны морин хурх уртаа хөшөөн дээр очсон. Тэнд очиод харахад бол нөгөө Улаанбаатар хотч нөгөө энэ тэнд бол лааз маа цогийн сонгож жигцэн тамхины иш чихрийн цаас маш их өдөр тэнд ерөөсөй байхгүй надад айгүй гоё гайхалтай мэдрэмж төрүүлсэн. Тэгээ маш их залуучууд ирээд тэнд хог хийж байгаа харагдав айгүй гоё санагдсан. За манай оролцогчид гоё зөвлөгөө байвал хэлж олно шүү те. Хэрхэн яаж 21 мянган төгрөг. Хаагур хямдхан бараа зардыг хэлж өгөөч гэж. Чипи өгөөч гэж те. Тийм. Дахиад чи бол хооч дахин дахиад ихтэй. Шинэ дахиад хооч хоёр дахиад ихтэй доош. Ааха. Тэр дахиадаар л зүгээр. Ер нь Улаанбаатар хотыг бол арай хямдхан байдаг уу? Тийм. Манай дахин чи бас нөө амжиргааны зардал энэ төр бол бас байггүй. За. Өөрөө бол энэ дахандаа амьдад хэр бахархдаг бай. Бахархалгүй байхгүй. Тэгээд манай дахин хотод бас энэ хэлийг хийж байгаад баяртай байна. Яг өөдөө ч бас дэмжиж байгаа шүү. За баярлалаа. Тэгээд нөгөө оролцсон ч гэсэн байна. Амжилт хүсье. За. Баярлалаа. За тэгээд хамт оролцсон одоо хөтлөгчдүүдэд баярлалаа. Тэгээд бас мэдээж энэ хөтлөгчийн өнөр их одоо хөтөлбөрийн ингээд гэдэг шиг манай ивэнтийн одоо энэ сайхан цайнуудаар бэлэг өрья. Тэгээд 3 янзын сонголтоор байгаа. Тэгээд дархлаагаа дэмжээрэй. Оо баярлалаа хамт олсонд танд. За баярлалаа. Ямар гоё цайнууд вэ? Хамт олснороо унаа баярлалаа. Тэгээрэй. За баярлалаа. Баярлалаа. Манай нэвтрүүлгийн оролцогчид хэн нь хаанаас судалгаагаа хийгээд амжлаа. Анандаа маань телевизийн сурвалжлагч болоход өгсөн бол ахлах тоогооч маань телевизийн нэвтрүүлэгт оролцоод амжлаа шүү. Ахлах тоогооч Миког нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан Дархан хотын мэдээллийн том төлөөлөл DBS телевизийн хамт олонд цаашдаа ажилтан томоос том амжилт хүсье. «21,000 реалити шоу нэвтрүүлэгт оролцоход олон төрлийн авьяасаа шавхах хэрэг гарна. Урлаг уран сайхан, дуу хоолой, алхаа гიშгээгээ хүртэл гайхуулах үе ирдэ гэдгийг үзэгч та бүхэн минь мэдэж байгаа үзье. Харин энэ өдрийн даалгавар бол эрхэм хоёр оролцогчдийнхоо дэлгэцийн авьяасыг сарих болно. Монгол хүн бүрийн мэдэх хизээж хуучирч ард хоцроогүй нэгэн сар бүтээл бол Гарын 5-3 уран сайхны кино. Төрийн хошоо шагналтай Чадрабалын Лодой дамбын Гарын 5-3 хэмээх жүжигийн зохиолыг найруулагч Ижи Хорлоогийн Нямгаваа дэлгэцийн бүтээл болгон Төрийн хошоо шагналт Хөдөлмөрийн Баатар Нацгийн Жансан наруу хөгжмийн зохиолыг нь урлаж мөнхөлсөн нь өнөөч бидний дунд амьдарсаар байгаа Гарын 5-3 кино болон бүтжээ. Өдгөө 41 жилиг ардаа орхисон энэ киноны нэгэн алдартай сценийг манай нэвтрүүлгийн хоёр оролцогч өөрсдийн хэмжээнд буулгахаар бэлдэж байгаа нь шандас сарсан нэгэн даалгавар болж байна. Энэ кино 21,000 реалити шоу нэвтрүүлэг явагдаж байгаа Дархан хоттой салшгүй холбоотой. Киноны зураг авалт энэ хотод хийгдэж, дэлгэцийн бүтээл болон төрсөн билээ. Бид яах вэ болно. Би хорлог зэмлэхгүй. Нөхрийг алдсан хүн хань ижилтэй болъё гэж бодолгүй л яах вэ? Харин хартаа 5 хүүхэдтэй байж чамайг ингэж явахыг чинь би ч ихшин. Бата дүүнер чинь хайч юу? Дөржим чи намгаалж. Олон чимийн хантаа. Урдан би чамаа хараад сэтгэл хөдлөлтөө байлаа. Одоо л хараад дургуун нүрт очив. Тэгэж миний дүү хүүхдийг хараад сэтгэл хөдлөлтөө байсан бол одоо л урт боллоо. Шагдар минь чи явна гэдгээрээ явж үз. Тэгтгэн шиг явж үз. Уган би чамайг ухаантай хүн юм ойлгох юм болов гэж бодож хэлсэн. Би явна.
Яачтэй. Хэцүү байна. Бас гэхдээ яг нөгөө сая өмнө эдэн бичлэгийн сайн хардсан болохоор бас нөгөө бүтэн юу ууш болохоор бас гайгүй байлаа л да. Миний хувьд. Гэхдээ яг нөгөө мундаг жүжигчин байгаа болохоор бас намайг аваа ичиж байгаа байхгүй. Тэгээ би нөгөө царайр нь харахгүй болохоор амар байна. Царайр нь харчвал би айгүй инээч гэдсэн байхгүй. Гөө тэгээд ийм чинь бас нөгөө төсөөлж байгаагүй шүү. Би нэвтрүүлэх байхдаа би өссөн гэж бодож орсон болохоос жүжиглэн гэж ороогүй шүү. Аяг шүлэг төглөөний хамаг тамирд итгэсэн шүлэг аа гэж орилж байгаа дуусчлаа шүү. Тийг хамаг хөлсөж яхарч чинь. Надаас ингээд хамтран тоглож тусалцаа үзүүлсэн бас жүжигчин уран бэлэгтээ бас баярлаа гэдээ бас нэвтрүүлгийн зүгээс ивент хийж байгаа. Уран бэлгийг өгье. Тэгээд энэ бол ингээд мача цайтай одоо цагаан гартаа гоё артлаа бэлэг цай. За энэ бас гоё урамлын тос, алмонд юу одоо самрын тостой тий. Тос. За энэ бол айгүй гайхамшигтай хүн байна. За энэ Mix Pro буюу одоо 7 тэрбумын агчтай бактеритай. Тэгээд нэрүүл За баярлалаа. Баярлалаа бас. Баярлалаа. За. Амжилт хүсье. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. Ивент тэтгэгч бүх төрлийн найрлаганд төгс зохицох Altero. Гэрийн 9% цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн тань зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Maxi Pro ашигтай бактери нь 100 жилийн түүхтэй олон улсын эрдэмтдийн сулгаа туршилтаар батлагдсан дэлхийд цор ганц антибиотик дэвсгэртэй бүтээгдэхүүн. Элэг цэвэрлэг, нойр булчирхай, ходоодны шарх улайлт, хеликобактер, өтгөн хатгалт, батгшилтай хүмүүс хэрэглэнэ. Maxi Pro ашигтай бактерийг Монгол хүмүүр хэрэгжилж үзээрэй. Тэгээд бүгдээрээ эрүүл байгаарай гэж чин сэтгэлээс хүсэж байна. Аз жаргалтай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ Maxi Pro. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha latte. Гэрийн 9% цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн тань зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. За энэ миний өчигдөр оройны барж идээгүү үн цэнтэй хуушир байгаа. Би өглөө осоо дахиад халаагаад яг халуунаар нь ахиад халаах гэж нөгөө тосонд дахиж шарчаад аваагаар ирсэн. Тэгээ жоохон борлцсон ч биш магадгүй бүр гоё өнгөтэй болсон бах оо. Нөгөө яасан дээр тогтсон гоё чүмэг шиг амттай өөхнүүд нь орсон. Тэгээ манай нөгөө газар тариалангийн маань дээж явж байгаа. Нөгөө нэг хилдээ амтай ногоо нь ургамал түүсэн байгаа. Би бүр өчтөр амар ядарсан байхдаа энийг өөрөө бүр хийж ахтаа л бүр чи намайг тэтгээрэй гэж барыг ингэж залбирч шивнж хийсэн. Амт нь бол юу юм те гоёр юм.
өглөө шарж нэмэж болгосон л доо таны зүгтэй гоё. Матрах нь бол битүү оосдیں۔ Хамгийн их хүмүүсийн шүүсийг шахсан дуугаар ах уу. Жүжиглүүлэн, дуулуулна, бүжиглүүлнэ, юм зааруулна. Бүгднгийн бүр хүнээс гарч болох бүх нөөц боломжийг шавхаж штеп. Nice. Би өнөөдөр бол зүгээр бажижэндөө өглөөний тэр шүл бол нэр үндэл кафтай. Одоо орой очиод нэмгийн хэрцэн шарсан төмөстэй хуурах хийх үү, төмөсний хурцмал хийх үү. Хажуугаар нь харин нөгөө гоё шүлээ ашиглаад гоё ногооны зутан хийж ууд юм уу? Төмөсний хурцмлын хажууд ногооны зутан. 41 жилийн тэртээ анх дэлгэцэнд гарч эхэлсэн энэ киноны сэдэв дээр өнөө хүртэл бид шүүмж дагуулan маргалдаж мэтгэлцсээр шагдар энэ хугацаанд олон хүнд хараалган зэмлүүлсэн бол Должингийн дүрийг хайрлаж хамгаалах нь олон байлаа. Цаг үе өөр болж нийгмийн амьдралч түүнийгээ даган хөгжсөөр байгаа энэ үед дээрх магтаал зэмлэлүүд эсрэгээрээ эргэсэн ч гэж хэлж болно. 21,000 шоу Дархан хотод хийгдсэн энэ дугаартаа энэ хотын нэгэн дурсамж болон үлдсэн дэлгэцийн сод бүтээлийг дахин сэрүүлэхийг чадан ядан оролдлоо. Манай хоёр оролцогч мэрэгжлийн жүжигчин биш учраас үзэгч таны игдүү хүргэсэн бол уучлж өршөөнө үзье. Харин бидэнтэй хамтран ажилласан Дархан хотын залуучууд театрын хамт олон жүжигчин уран бэлэгтээ уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Бүхэл зүйл таны эсрэг байгаа мэт санагдах үед онгоц хөөрөхдөө салхи сүрч хөөрдгийг санаарай. Henry Ford. Дархан
гоё тийм зөөлөн цагаан талах гарнал гэсэн үгтэй уулна. Энэ талах баригч шарга шүүгөө мөгөө байсан бол продакшнд анх удаа барих гэж штэ. Энэ Maxi Pro-г би юу яах чинь. Ягаад гэхээр одоо энэ ч нөгөө айгүй амин дэм байгаа юм байна штэ. Маш их амин дэм. Одоо 700 тербом мөлөө бактери байгаа. Тэгэхээр ийм их мундаг одоо бактери тийм ч би толох гэх юм бол гоё болох гэж бодоод хийж байна. Ер нь бол нэг 500 г гурилан дээр нөгөө цайны албаг буюу одоо нөгөө кофений албагд ч тэргээр нэг хагас тал хийхэд яг болдгийг. Тэгэхээр өнөөдөр бол би энэний халбагны үзүүр дээр хийн л дээ. Би юугаар баян тосоор баян. Тэгэхээр тосоо ашиглаж байгаа хэрэгтэй тийм ээ. Заамны албагаар одоо энэ ойролцоогоор одоо 20 г орчим тос ахиад нэг талтаа хийлээ. За манай тос бол ингэ байж. Энэ цувралын онцлогийг үзэгч тааж ашиглаад авахыг зөвлөж байна. Манай оролцогчид хичнээн хэмнэж, гамнаж байгаач хоолыг бол урлаж байгаа шүү. Энд хийгдсэн бүх хоол таны гал тогоонд хийгдэх боломжтой. За одоо харин Андагийн гэрээр зочилцгоё. Тэр 10 хоногийн турш идэх хоолоо төлөвлөсөн бас өмсгөл гоёлооч бэлдээд иржээ. Одоо оройн хоолоо идэх гээд хүлээ өгөөд хийндэ гэж. За ер нь бол 10 хоногийн хугацаанд ямар хэмжээний хувцас өмсгөө мэдээж бас дундуур нь би өөрийнхөө ажлуудыг төлөвлөж ирсэн байгаа учраас тэдгээр зохицуулж бас хүндэтгэлтэйгээр хандна. Одоо аль болох үзэгч зэрэглээ бас хүндэтгэж байгаа учраас тэгээд ер нь бол ийш тийшээ явахдаа арга хэмжээнд ороход 2-3 дээл бол заавал авч явдаг. Энэ бол одоо баруун Монгол загчин үндэсний яг дэг жаягаар нь хийсэн өвч бүрэн дээл байгаа. Мөнгөн тоноглолтой, ийм битүү шүрэн тавчтай, ийм өсний уут. За энэ болохоор ингээд хадны сүг зургаас яасан. Энэ болохоор 5 нүдэн хийний одоо эмхтэн үний саваагүйг хувийн альчуур болон ахуйн альчуурууд ингэж хоёр талд нь унждаг ийм утга учиртай. Ийм яг дэг жаягаараа ийм дээл байгаа. Энэ дотор талтай бас ийм битүү ийм мөнгөн хонх мох ийм дээлнүүд. Энэ солонгийн 7 өнгөөр нь одоо надад зориулж имжиж миний шав урлаж авчирч бэлгэлсэн дээл байгаа юм. За энэ дээл болвол миний нөгөө өчигдөр өглөө нэвтрүүлэгтээ өмссөн энэ дээл би энэ 21,000 реалити шоунд хүндэтгэн зориулж гэртээ өмснө гэж зориулж хийлгэсэн дээл. Энэ бас 21,000 зориулсан ийм өмд цамц гэртээ өмсөх гэдэг байгаа. За тэгээ энүүгээр болохоор тэгээд лүкээр хувцснууд нь нэвтрүүлгийнхээ өдөр өдрийн агуулмжид зориулж ингээ бэлдсэн байдаг. За нэлээд юм болно. Энэ болохоор одоо миний одоо хааж авч явдаг ирэх маань байгаа. Энэ одоо тонголсон байдлыг харах юм бол энэ ямбаны ирэх гэж яригддаг. Одоо ийм ирэх байгаа. Энд болохоор ингээ очир, хонхон энэ одоо алтан оруулгууд нь болохоор нөгөө одоо тоолсон ирэхээрээ одоо энийг одоо 1000 тоолоход ч юм уу 100 тоолоход нэг ингэ шарын гэж өөрөө баримжаа хийдэг юм. Одоо учиртай энэ болохоор мантай, сувдтай, тантай одоо ингээ 9 эрдэнэ тэр чигээрээ энэ ирэхэнд орсон байл. Мачо цайнасаа унаа. Сайхан нөгөө сая өглөөр зураг авалттай байсан учраас гарч гарчаад ирлээ. За өнөөдөр нэг өөр төрлийн ууй гэж бодсон байгаа. За энэ мачо жинжертэй юм байна. Энийг нууж үзтээ. Ер нь бол дээл чинь маш бие дэвтэйхэн. Тэгээ ер нь халуун гүйтэнд хөргөж дааруулаад халууд залаад авахгүй аль таалтаа бол одоо маш тухтай хувцс гэж би боддог. Ер нь тэгээ хүн нөгөө биедээ тухтай өөрт тэргүй тийм зүйлийг эдэлж хэрэглэх одоо сүүлийн үед бол дуртай болсон. Тийм мэдээж энэ миний одоо юу гэдэг дээл хувцаа бол би өвч бүрнээр нь өмсдөг. Гутал, одоо толгоон гоёл, шанх, тоорцог, бүс гэж яг ингэж өвч бүрнөр нь өмсдөг. Тэгээд нэг дээл авч гарлаа гэхэд зайлшгүй дагалдаж явдаг зүйлүүд бол энэ одоо жишээлх юм бол шүрэн унжлагтай цэвэр далайн шүр алтан утсаар ороосон энэ шанхнуудаас авч явдаг. За энэ бас өсний уут байгаа юм. Гэтэ үний өсний уут ингээд шүлчтсэн үсээ хийдэг. Энэ бас ингээд одоо цагаан өвгөн эмэгтэйчүүдийн бэлэгдлүүлсэн бадам явхай. За тэгээд энэ юуны үлзийхээ төмөн нас. За энэ хийнүү тэгээ дээрэс нь
шүрэн одоо чимэглэлтэй ингээд ийм уутнуудыг сольж ээлжлэн. За мэдээж хувцсандаа тохируулж аксессуар байна. За энэ бол нөгөө саяны цагчин дээлний бол дээлэн дээр заавал зөөгддөг бурхны гуу гэж тусдаа ингээд зөөгддөг ийм гуу байдаг. Манай хурш маань тийм салтаанд нэг юм авчулсан суугаад. Одоо толгойгоо 2 хуваагаад ах шиг байна да манай хүн. Толгой байна. Толгой л байна л да уусаа. Одоо энэ болохоор цагаан гатан юм байна л да. Миний хувьд бол мөнгө нэг сонирн биш. Өнөөдөр өвхөн хөтлөө тийм биздээ байр машин хураагаал үнтэй эд тогшил хураагаал амьдарч болно л доо. Тэр бол яах вэ? Тэр чинь эд материаллык зүйл тухайн цаг хугацаанд тэрийг харж өөрийнхөө сэтгэлийг тийм биздээ цадгаж байгаа ч юм уу тийм зүйл. Хамгийн чухал зүйл чи яг нөгөө эрүүл бие цогцоороо хүн гангарч амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бол миний хувьд бол мөнгө биш надад бол эрүүл амгалан амьдрал хамгийн нэгдүгээр чухал. Одоо бас өнөөдөр эрт амрыг гэж бодож байгаа учраас сайхан баянштай ногоолтой шүл хийж ирлээ. Тэгээ маргааш нарийн ширийн хоолнуудаа хийн. Гэхдээ би бол одоо энэ төмөснийхөө нэг төмсийн ловонгийнхаа 3-1-ийг ашиглан надад цаана 2 төмөс 3-2 л уулдна. Тэрүүгээр маргааш ноодоо ургаа хийн үү. За төмснөө хүчмлээ энэ миний дурал. За энэ нөгөө нэг одоо надад чинь 5 уучвал гарсан 6 уут. За одоо энэ өглөөнийг нь ашигласан. Одоо ингээд нэг нь ашиглах гэж байна. Тэгээд 4 ууд шүлүүлдэж байгаа. Дээр нь надад 35 ширхэг орчим баянш байгаа. Тэрнийхээ 7 баянш нь хэрэглэнэ. Тэгээд энэ одоо мүлжүүрийн махнаас маань үлдсэн махаа ашиглчихна. За энэ сайхан гаднаас нөгөө түүж угааж авчирсан сайхан. Тий, нийтийн эзэмшлийн талбай гүнж ирсэн ортоос авсан байгаа. Энэ бол ерөөсөн байгаль дэлхий харамгүй буйнаа хайрлсан байдал. Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент этгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. May thy knife chip and shatter. Бада. Сэмэнэ юу би комедигийн бата мөн үү? Тийм ээ, бата. Та сэмэнэ худалдаа хөгжлийн банкны маркетингаас ирж байгаа маа. Танд хамтран ажиллах саналтай байх гээд. Сайн байна уу? Хамтран ажиллах боломжтой. Та манай Einstein картны хэрэглэгч банкны саналтай ажиллаж байгаа маа. Би ч Einstein картны хэрэглэгчтэй. Манай Einstein картны кэшбэкийн сурчлагын тоглох боломжтой байгаа. Манайхаа таныг тоглох саналтай байгаа. Тоглоно. Та өнөөдөр ирэх боломж байгаа юу танилцсаа байгаа лу? Өнөөдрөө гадаа чи ирсэн байна. За баярлалаа баярлалаа. Та Einstein картаараа Amazon, Netflix, Spotify, Steam болон тав баун сайтуудаас худалдаа авалтыг тутамд 10% кэшбэктэй. 10%. Мэ буцаагаад 10% ав. Энэ бол Einstein карт. Очно. Загтээ. Орчин үед агаарын бохирдол бидний өдөр тутмын баталгаагүй хүнс, эмийн зохицгүй хэрэглэнээс болж хүний дархлаас суларч өвчин эмгээг үүсдэг. Maxi Pro стресс, ядаргаа, нойргүйдэл, амьсгалын замын өвчлөл, вирусын гаралтай ханиа томооны үед дархлааг дэмжинэ. Харшил маршил ерөөсө бид нар мартсан байна. 4 жилийн хугацаанд ханаад шуухнаач бас баг зэргийн хүрдэг гэхдээ антибиотик бол октоос хэрэглэхээ болсон. Аз жаргалтай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ Maxi Pro. Гой хамгийн гоё. 99% цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Ginger latte. Ивент итгэгч дархлаа дэмжиж
зүрх дулаацуулна. Ginger latte. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. Энэ 130 грамыг ашиглаж байна. Тэгэхээр төмсийг бас ингээ хоолнд ороход яаж ингээ гоё зүгээр л дөрүлжин биш ингээ нэмгэн шаржгинсан шүлэн дотор юм шарсан төмөстэй идэх шал ондон бидтэй. Тэгээ ингээ төмсийг яаж ариун юм шиг бас харагдуулж болох нь. Энийг ширхэг төмсний таал энэ явж штэ ингээд. Хоол бол урлаг. Тиймээс тэд бол уран бүтээлчид. Инхрийн эгэлхэн чимээ. Би одоо гэрээсээ гараад одоо ингээ баар савн караоке ороод зав байдаг болохоор одоо ингээд октодтойгоо ингээд хүүхдийн дуу мó ингээд гэртээ айгу хөөрхөн мини парти хийхэд айгу хөөрхөн байд. Аялал зугаалгаар явсан ч гэсэн тийм. Үнэн шторлын мөнхийн зулаараа үргэл чимэн дулаацуулж ирсэн. Инхрийн эгэлхэн чимээ. За тусгалж явах оронд хөнгөн явлаа. За ингээд нийт Монголынхоо тий гоё хайртай хосуудаа
цаашдаа зам замаа нийлж амьдрах гэж байгаа залуу гэр бүлүүдтэй урт удаан аз жаргалтай амьдралыг өрөөё. Ингээд бас миний одоо худалдаа авалт маань их олон талаар хуурах боломжтой. Ингээд нөгөө нэг уудан дотор байдаг нэг чипс байдаг да. Төмс минь чи ийм сайхан амттай байлоо. Бас воинтай үнс шүү. Би төмсөн дуртай. Нийслэл салаатанд маш дуртай. Нүүрс ус хүний биед ерөөсөө бүх одоо бодисууд хэрэгтэй байдаг. Нүүрс ус ч хэрэгтэй. Яаж л зүгээр ингэж тимэстэй шүлэнд чансан төмснөөс энийг ингээд идэхэд хүртэл амт нь гоё байгаа шүү дээ. Шарсан төмстэй шүүл. Боддоо. Ястуу гоё байгаа юм. Жогоо юмыг л easy юмыг одоо тий баялаг болгочих хэрэгтэй байгаа байхгүй юу? Миний хувьд бол энэ баг мах хэрэглээд байгаа шалтгаан нөгөө амттай шөлөө гаргацсан байгаа учраас 300-аас 400 г махаар бол элбэг хийж штэ. Шөлөө гарганаа. Энэ шүлний өнгийг та нар хараа штэ. Кино уусдیں۔ Йоо. Тэр өнөөдөр кинонд тоглосон. Харин оройн өөрөө кино хийж байна. Ямар ч байсан л өнөөдрийг харсан хамгийн гоё хоолчин байх болно. Энийг харлаа. Ингээд ийм гоё цэлцгэн зинээр стужийн шиг болцсон моостэй зарцсан мах шиг. Ингээд энийг нөгөө шүлнийх нь үлдэгдэл чинь ийм гоё шүл өтгөн шүл би ууж байгаа байхгүй юу? Инхээр чи би яаж тамирдаж ядрахын өдрөөр ирэх тусам гэрэлттэй моостэй арьс марьс ч юм уу станер жинхэнэ коллагенжаад. За өнөөдөр одоо нэлээд ажил их амжууллаа. Дархан утгаар явлаа. Давхар нэвтрүүлэг дондор нэвтрүүлэгт орж үзлээ. За тэгээ одоо сайхан бурцаатл идлээ. Бүр өдөр амар үссэн яг үнийг хэлэхэд. Тэгээ нэг юмны үннийг одоо бас амар сайн мэдэрдэм байх, тархинд ордог юм байна. Тэнгуутаа нөгөө хүмчин бас сэтгэлээ амтан шүү дээ. Өсөж ийн гэж бодцохоор бүр амар өсөөд дээрээ сайхан толгоо хуваагаад нөгөө жижигхэн тоогондоо хийх юм дотоос хуваа чанахгүй болохгүйсэн. Тэгээд хуваагаа чамдсан. Тэгээ хуваасан ч бас надад амар байна. Ингээд 3 өдрийн бараг бүтэн хоол болчлоо. За тэгээ ер нь унтаж амрыг. Тэгээд манай бас энэ Nature Republic гэдэг юм бас гоо сайхны одоо бүтээгдэхүүн байгаа. Энийг бас хэрэгж үзье. Энэ бол би амьдралдаа бол нэг ийм маск заасан ер нь ийм юм хэрэгж үзээгүй яг үнийг хэлэхэд. Тэгээ бас зөвхөн эмэгтэйчүүд одоо хэрэгэлдэг гэж бодсон ч одоо сүүлийн эрэгтэйчүүд их хэрэгэлдэг болсон гин. За ер нь бол солонгосууд бол байнга хэрэгэлдэг шүү дээ. Кино минь дээр залуучууд нэх гоё ярьцтай хөрмөл улсууд байдаг. Тэгээ энэ бас гоё бүтээгдэхүүн байна. Nature Republic гэж байна. За тэгээд анх удаагаа л хэрэглэж үзэх чинь дөө нэг үйлхэд. За энэ болохоор ийм юм билээ шүү. Одоо ингээд хайрцаг дотрыг нь хус модны яг ингээд хус модны холтос шиг харагдаж байна та бүгд. Энэ дотроо юм байна. Тэгээ хус модны орцтой. Хус модны ч гайхамшиг бол их штэ одоо хус модны шүүсийг хүмүүс уудаг те. Яг тэрвээс гаргаж авсан одоо хөгшрөлт арсны одоо гүн өршлөг арилгадаг гин. За тэгээд бас гоё арсыг чийгшүүлдэг гэж байна. За тэгээд арсанд бол мэдээж гоё тижэл өгдөг. Тийм сайхан бүтээгдэхүүн байгаа юм байна. Би ямар ч өнөдөр хэрэглэнэ. За тэгээ хэрэглэхээс өмнө бас энэгээр бас амар гоё жимсний би ч нэг бодлоо ингээ орой орондоо орохоор хаан чим шиг санагдаад ах юм. Өдөр гарахаараа нэг боловсон юу хийгээд байгаа чим шиг хүчээр ажил хийгээд байгаа чим шиг тийм байсан. За одоо тэгээд энэ алойтой 100-аас цэцэг гэдэг те. Одоо алойтой юм нүүрний юм шингэн савн байлаа. За энийг бол манай гэрт манай охтууд хэрэглэдэг юм их юмдэх тосмосыг төрөхөд би бол оролдож үзээч болохоор энэ хаяа энэ савн мангаар нь угаачдаг байсан аюу гоё уучдаг байсан. Тэгээд энэ бол савндаа л угаачдаг энэгээр. Тэгээд одоо ямар ч байсан бас өчтөр орой хэрэглэсэн. Мэддэг болохоор энийгээ төрүүлж ирсэн өчтөр энийг бол хэрэглэхээ мартсан байлээ яг үнэхээр. Тэгээд эхний өдрөөс бодоод бас жоохон ядраад гэх юм уу агаар цохолаад нам удсан байлаа. За тэгээд маск заасгүй тэгээд гоо сайхантай их анхаараа эхлээд энийг нэг гоё нүрээ гоё чийгшүүлээд угаачаад
Арьс арчилгааны бүтээгдэхүүн чинь маш чухал шүү дээ уусаа. Эмэгтэй хүн чинь одоо хамгийн их чухалчилдаг зүйл чинь бол ер нь тэгэл арьс сайхан байхад л ер нь тэгэл залуу нас одоо хүн орхиодотой ийм ком байна. Хүн орхиодотой тонер байна. За энэ болохоор эмүүлсэн байна. Бүтгэн хувилбар одоо чигшүүлнэ. Тэгээ дээрээс нь маш сайн чигшүүлнэ гэсэн үг. Энд болохоор нүдний тос байсан. Ер нь бол эмэгтэй хүн бол нөгөө гарын арьс, хүзүүний арьсаас давхар арчлах хэрэгтэй. Тэгээд ерөөсөө хүний нүүрний хамгийн төв зэг чи ерөөсөө нүд шүү дээ. Тэгэхээр нүд аюу амархан хялгасан хүчлэгддэг учраас нүдний тосыг бол одоо ер нь манай Монгол шиг эрт суур амьсгалтай газар бол 18 наснаас дээш хэрэглэх хэрэгтэй би бол одоо зөвлөдөг. Тэгэхээр энэ бол байнга хэрэглэх бүтээгдэхүүн байгаа. За энд болохоор үндсэн суур тос нэлээ би бас танилцсан л да. Тэгээ бас үзэгчтэйгээ хамтдаа хуваалцъя гэж бодсон. Энэ бас савлгаа маавлгын их аятайхан. Энэ болохоор усан суурьтай тос байлээ. Энэ ингээд ийм дотроо ийм алтны ялцтай байна л да. Энэ болохоор нөгөө хоол хүнсэнд хэрэгэлдэг алт, хүнсэнд одоо гоо сайхны бүтээгдэхүүнд хэрэгэлдэг алт гэдэг. Алт гэдэг зүйл чинь бол одоо бусад элементүүдийг бодвол маш сайн нөгөө тархлаа дэмжиж өгдөг. Одоо тийм бүтээгдэхүүн баггүй юу. За ингээд Nature Public-ийн энэ хүн орхиодойтой энэ торгомсог гоё арьсыг бүтээдэг энэ комик илгээсэнд маш их баярлалаа. Ингээ өнөөдрийн дугаартаа хамтдаа байсан та бүхэндээ маш их баярлалаа. Би өнөөдөр бол одоо 2 шүл 3 хувьшаараар бол үнэхээр эрч хүчээс сэлбчихсэн. Маргааш бол зүгээр маш гоё сэрнэ гэдэгт итгэлтэй. Бас гадаа агаар салхин цайхан сууж хүчил төрөвч авсан. Тарих маш сайн амрах баха. Амьдралын олон өнгө дэлгэцийн бүтээлд мөнхрөн үлдэж, хожмоо биднийг ухааруулах, санаж сэрэх боломж олгодог. Энэ олон хоршлоос аль дуртайгаараа та өөрийн амьдралыг өнгө будгаар гоён ирээдүгэ бүтээх боломжтой. Урлагийн бүтээлтэй, уран бүтээлчтэй нэгэн дугаараа энд жаргаж байна. Тухлаг сууж таалан болгоосон үнэнч үзэгч танд баярлалаа. Маргаашийн энэ цагта эрхэм таныг хүлээж бай. Түр баяртай үзэгчтэй. Төмс лавангийн ясны шүрэлтэй цутан миний крэм шиг ийм гоё цутан хийлээ. Ямар вэ? Өөр одоо тэгээ 500 төгрөг тарах юу вэ? Бүгдийг давмаар шүү дээ. 400 төгрөг болж байна. Соустай хоньны шарсай авирга тэгээд жигэнсэн ногоотой ч юм уу эсвэл помидор байхыг бодоход зөвсөл 5-ын чимэглэхгүй байна. Яа. Зүгээр л ингээд юу яаж үзүүлэх юм уу? Гоё болсон байна хараа. Ингээд